私が高校生だった時の話です。 Миний 10 жилд болсон үйл явдал バスケ部 гэнэ. に所属していた Би сагсны 私は клубд いつ байсан. も仲のいい Найзтайгаа 友達と部活が終わってから自主練をしていました。 Тэгээд дуусаад бэлтгэлээ дуусаад караоке оръё гэж 自主練が終わった төлөвлөсөн ら байсан гэнэ. 二人で Караоке дээрээс ашгүй. Ваа, гэхдээ ийм том биеийн тамирын заалч байдаг жоох шиг те. フリースローの練習しよう。 За, free throw хий гэнэ. За, шүдээр оо. Ингэж шидвэл яаж оруулах юм бэ? Оо, би бас шидэх юм уу? Оо. Ээж та. Оо. Бараг оруулах гэж байна. Оо. Ойрч байгаа шидчих болох юм уу? Ойртооц ч амжилт болдгоо ш. 何するの？ Ээж за энэ аваас. Аа. Гол нь шийдэндээ хүрчүүл бас хүртэл дээ тий. Я бүр ийшээ харж байгаа. За. Тэ. Oh my God. Үе. Ийм хэцүү юм уу? Сагс тоглох ийм хэцүү юм уу? Та нар надад ийм хэцүү гэж хэлэхгүй байсан юм бэ? そろそろ行こうか。 За, дуусчлаа. Эй, いつまでやってんだ。 Цаг ардгүй юм уу? Гэртээ харьцгаа гэнэ. Оо яана. 片付けていくから。 Би цэвэрлэгээ чи явчих гэнэ. Юу? Одоо яах юм? CD Strong Road. Дахиад CD. Оо, аа, locker юм уу? Body wipe. За, би ярьчих. Усанд орохгүй зүгээр салфеткаар бие арчиж байгаа юм уу? Вай, бас тэгж болд юм уу? Зүгээр тоглож дууссанаа бие зүгээр салфеткаар арччихлаа. За, тэгээд одоо гарах уу? А, гарахгүй юм байна. Нөгөө гадуур өмсдөг гутлаа өмсөх юм. Ундаг дугуйгаар харих юм. Шимана шүү дээ. За. Гэхдээ зүгээр гэртээ харихдаа хүртэл ийм аймар айдастай харих хэвээр юм бах та. Ич та. Ийшээ явж болох уу? Ваа, болж шít. Тэгснээ loading гэж. Ваа. Караоке ийшээ гэж. Оо, би зүгээр төөрж ирснээ караоке руу явчихж байгаа юм уу? Тийм дуртай ч байх шиг тий. Ийм аймар түгшүүртэй газраар явж ийч. А! Зугаар чинь зөрчөө. О, караоке ийшээ гэнэ. Энэ гэхдээ ямар Байлаарай. Нохой мохоогоо аятайхан харж ич чадахгүй. Би хоёрыг хоёуланг гэж нэг өшиглөө. 300 мянган төгрөг төлчих чадна шүү гэж. Гэхдээ караоке үнэхээр ийм байх уу? Аягүй юугүй те, нэг ийм ертөнцийн мухарт ийм төгсгөл мөгсгөл нэг угаасаа ийм цаанаасаа нэг ийм аймар shady караоке гэдэг нас. Караоке гэхгүй бараг зүгээр нэг хар тамхи татдаг газар мазар юм ааш. Утас дуугарч байна. Мөөш мөөш. Байна уу? Уучлаарай. Тэ, дасгалжуулагч намайг зогсоосон гэнэ. За, манай найз дасгалжуулагч хоёр явалдсан байна. Энэ хоёр явалдсан байх шүү. 先歌ってて。 Урагшаага яваад ганцаараа дуулчих ш. Ваа. Караокед би ганцаараа дуулаа, би мэдрэл муутай юм шиг байх юм. Чи зүгээр үү гэнэ. 平気平気。 Би зүгээрээ. 後で行くね。 Удахгүй гүйцээд очоо. Манай найз дасгалжуулагч хоёр явалдсан юм байт. Шаал худлаа. Би цэвэрлэгээ хийгээд араас чи очи, чи явчих л гэж. Тэ? Сагсны бөмбөгөөр тоглож дууссанаа худлаа дасгалжуулагчийн бөмбөгөөр тоглох гэж. Би мэднэ та нарыг. За. Бид энэ караоке нь юу 24 цагийн караоке юм? 24 цаг гэвчсэн К. Гэсэн К гэж байна. А, караоке гэсэн байгаа юм биш үү? <laughs> Ямар ч гэсэн К гэж юм гэсэн чинь энэ караоке гэсэн байгаа юм бэ. Аа, уучлаарай. あ Яасан? Хоёр хүүхэд 2 цаг оръё гэнэ. はい。 За. では12号 12 ドリンク дугаар өрөөнд バー ор. も適当にご利用くだ Уух юм хэрэглэж болно. Залуу хүүхэд уух юм гардаг. Энэ гэхдээ Японд караокег манай монголчуудаас арай өөрөөр ашигладаг юм шиг байна те. Миний бодлоор одоо яг энэ тоглоом дээрээс харж байгаагаар бол бид нар бол караокед уух гэж ордог штэ. Нөхдүүд болохоор яг жинхнээсээ дуу муу дуулж те, зүгээр ингээд нэг юм хөгжилдөх гэж орж байгаа байхгүй. Битгий ойрт гэнэ. Аа, найз залгаснаа над руу битгий ойртоорой. Байна уу? Намайг сонсож гин үү? Чи битгий дасгалжуулагч манай найзыг яагаад вэ? Намайг 17 дугаар өрөөнд ор гэлүү. Аагүй, 12 дугаар өрөө юм бит. Орох уу гэнэ? Би орохгүй шууд гараад найз руугаа явж болох уу? Болохгүй юу? Болохгүй юм байна. За. Уул нь хэрвээ те яг арай эрүүл ухаантай амьтан байсан бол эргэж гараад найзынхаа үүдээс явах л байсан байх. Ямар нэгэн болчлоо гэд. Тэгсэн чинь би шууд за найз яах вэ? Дуудвал ёо. Дасгалжуулагч тэр хоёр те юмаа хийж л байгаа эзэлгэш. Start sing. За, дуулаа. Ямар дуу дуулах вэ? Volume-нд мэдээж 100 дээр тавь. Easy mode. Drive through to the future, let's walk rest. Өөр дуунууд байгаа юм байхгүй юм байна. To the future те ирээдүйн төлөө. А биш, хамтдаа алхацгаая. Гэснээ. Бүгдээр city pop байна үсттэй. Уул нь stay with me гэсэн бол те. Stay with me л гэж. Байсан бол би чика хамт дуулахгүй юу. Караоке mini game tutorial гэнэ. За, RFW-гаараа дарах юм байна. За. そうだよ夢に見た景色歩いてこう旅の Мундаг дуулдаг. 75 10 75 136 гэж. А уух юм авах хэрэгтэй. За, уух юм авъя. Аяга аваад оо тэгээд уух юм нь юу үнэгүй юм уу? Мөс авч болно, ундаа авч болно, халуун хүйтэн кофе. Тэгээд эдгээр болохоор юу юм бол эрдэнэ шидээ саримстай нэг юм баха. Аа, биш а та та к атата кай гэж байгаа юм. Уух юм авчиад яхан буцаа өрөөнд орох юм. Тэгэл баг та. Аа. Айгуу айгуу. Яг яах гээд ах вэ? Хэн нэг нь уух юм аваад ирч гэж. Нойрны эмтэй наа уух юм чи нойрны эмтэй шүү. Ууж болохгүй шүү наадхаа. Уулаа. Танихгүй газар сэрлээ. Оо уугаш. Ямар тэнэг хүүхэн бэ чи. Ингээд байвал хүчиндүүлэхгүйгээд яа дээ. За хүчиндүүлэх юм байна. Угаасаа хүчиндүүлэх юм байна. Ойлгомжтой. А юу вэ, би дахиад дуулах юм уу? Яа. Би дахиад дуулах юм уу? Аа май. Өөе. Танай найз яана туслаарай бити гэд уцаа салгачихсан штэ хөөе. Чи найздаа санаа зовохгүй байна уу? Аа чи ямар муу найз вэ? Тэгснээ энэ караокенийхоо би цагийг 2 цагаар караоке авсан штэ. Яг жинхнээсээ би 2 цаг дуулах гээд байгаа юм биш үү? Аа тоглоомон дотроо ч биш, яг амьдрал дээрээ. Энэ караоке дотор би яг орсноос хойш бараг 10 минут өнгөрцөн тий. Арайч тий. Яа дууссан. Яа баярлалаа. За явж манай нөгөө найз удахгүй ирнэ би явж нөгөө идэх юм авах хэвээр гинэ. Энд цэнгийг ёо тийм мэдээч ёо. Аа ямар гоё юм бэ. Караоке бүр дотроос хоол захиалж болдог юм уу? Аа яасан гинэ. Би идэх юм авъя гинэ. За. Юу авах юм бэ? Пицца, fried chicken, такояки гинэ. Юу идмээр ээ? Ойр шарсан дахиад идэг fried chicken. 2、3分でお届けし 2-3 минут болно гэж. Ваа. Тийм аймар хурдан уу? 12号室で歌って 12 дугаар өрөөний охин мөн биз дээ мөн. 制服 10 жилийн хувцастай тийм ээ тийм. だよね。 А тэгснэ одоо үргэлжлээ дуулах юм уу? Үгүй ээ, дуулахгүй шүү. Дуулмааргүй байна. Тэ хоолоо хүлээн. 2-3 минут гэсэн шүү дээ. Одоо дуулахгүй бол нөгөө хоол нь ирэхгүй юм байна л даа. <laughs> Би бүр караоке үнэхээр дургүй яа. Бүр хорвоогийн хамгийн уйтгартай газар яа. 2,000 years later. 2-3 минутын дахиад яаваа. Аа. Би эсвэл хүний наймаанд явах гэж чинь те. Нөгөө сая яагаад гэсэн шүү дээ. А 12 дугаар өрөөнд байгаа нөгөө нэг 10 жилийн хувцастай охин мөн үү энэ гэдсэн. Тэгэхээр яг би хүний наймаанд явах гэж чинь. Тэгэл хүчиндүүлэх гэж чинь. Ойлгомжтой те. Японд чи ер нь тэгэл хийж чаддаг юм л хүчин юм шиг байлаа шүү дээ. <gasps> Байхгүй болцсон. Харж байна уу? Манай хүчинддэг анаа байхгүй болчихсон. Ажилчдын өрөө нь энд ч байсан те. Аа. Э, хүн байна уу чи юу ч сонсохгүй юм. Доошоо орцгоо юм. Яваад ороош. Ва! 何勝手に入ってきてんの Чи ийш орж ирж болохгүй шүү дээ. Зөвхөн ажилчдын өрөө уншиж чаддгүй юм уу? Яасан гэсэн чи. Миний хоол ирээгүй. Хоол уу? Одоо ширээн дээр чинь байх хэвээр. 言いがかり Өөр хэлэх юм байгаа юм уу? Уучлаарай. Бид тэгтээ юу хийж байгаа юм? Ажилчдын өрөө нь хүртэл аймар гоё байдаг нэс те. Өөр ингэсэн гал тогоонтой, аягатай, печтэй. Тэгсэн энэ хөргөч юм уу? Ийм олон хөргөчтэй юм уу? Ваа, гурван хөргөч тавьсан байдаг нас. Оо, манай өрөө рүү орсноо өрөөнөөс гараа зугтаачихаж байгаа юм саяны гар. Ямар овоогоор хулгай хийчихэж байгаа юм уу? Одоо манай найз хэвтэж байгаа та. Аа үгүй. Аа хоолгүй болцсон биш. Зүгээр шарсан хүмүүс тавьсан байдаг шин. Тэгснээ би дахиад уулах ёстой юм уу? Аа ид гинэ за идье. Аа шарсан төмс ямар гоё байна те. Шарсан төмсөн дотор ямар нэг юм байна гинэ. Энэ юу вэ гэсэн чи имэйл хаяг байна гинэ. Ваа, саяны залуу гэхдээ ямар аймар романтик залуу вэ? Та нар төсөөлж гин үү? Аа нэг хоолны газар ороод тэгсэн чинь нэг залуу чамайг харснаа шууд хоол захиалсан чинь буруу хоол өгөнгүүтлээ хоолн дотроо өөрийнхөө утасны дугаарыг бичсэн. Ваа. Тэгэл чи яг идэж байхдаа утасны дугаарыг дараад аа ямар гоё залуу вэ? Би чам руу бүр шууд залгаад орхиё. Йоо. Feel free to message me. Над руу те шууд явуулахаасаа битгий одоо нэг имэйлээр ч юм уу над руу шуудан бичээрэй. Тэгснэ? Ямар ч юугүй нэргүй нэг шинэ дуу ороод ирчихэж. Ваа за. Тэгээ уйдаж алах гэж байсан одоо чихийг намайг дүлийрүүлж алах гэж байна уу те. Ал та ал ал намайг алаад өгч. А за. За ямар нэг үйл явдал болох гэж нь яашгүй. Ва манай найз залгаад дууссан. Чи хоцорж штэ. Би чи ирсэн дуулж ийн гэж. Мира би караокед очихгүй гинэ. Яасан бэ байна уу? Йоо болид хүү өө. Аа бүр яа. Ог яачваа гэнэ. What the Новшин. Миний тоглоом баглцсан уу эсвэл та нар энийг сонсож гин үү? Би эсвэл ганцаараа сонсоод байна уу? Үе. Үе. Аа май. なんでなんで助けてく電話した Манай найз үхчихэж. Миний утас дуугарч байна. Би тасарсан байна те. Намайг уучлаарай Мира. Би чам руу зураг явуулсан. Намайг зураг явуулж байгаа анзаарчихсан. Зугтаагаарай. Чам руу явж байгаа гинэ. Би 0 орох хэрэгтэй гэж. Юун зургийн тухай яриад байгаа юм бол явуулсан зураг нь нэг эрэгтэй хүн байна. Юу вэ? Аа юу дасгалжуулагч нь шүү дээ. Мойко руу залгах хэрэгтэй. За залгаад өрхөө. За байна уу? Утсаа авахгүй байна гинэ. А би юу хийх ёстой вэ? Юу хийхээ зугтахгүй юм уу? Аа би юу хийх ёстой вэ гэж. Гараа гүйгээч гэр лүүгээ. Маширээ хаалгыг нь хаачихсан байт гэж. Ва. Энэ эвгүй шүү. Үгүй ихч байгаа мó? Үүдний анаа байхгүй шүү дээ. Камера харах уу? Камера харахгүй аа. Камера харуул алуурчин зогсож байгаа. Ваа, өө би аа my god. Харахгүй байх байсан шүү дээ. Бисээ үзэхгүйсэн ахгүй юу болох юм. Нөгөө дараагийн камер руугаа шилжих үү гэж байгаа юм баг гэж та дарчихсан чинь зүгээр skip лээ хийчлээ. Цагдаа нааш ирэхэд 4 минут болно. Тэгээ би 4 минутын турш нуугдах ёстой гинэ. Үу жинхэнээсээ 4 минут нуугдах юм уу бүр яг жинхэнээсээ? わかっているぞ。 Ямар эвгүй юм бэ? Ер нь тэгээд намайг караокед орсны төлөө манай дасгалжуулагч намайг яагаад алах гээд байгаа юм бол? Нээрээ нуугдах хэрэгтэй бол би энэ доороос ингээ 3 минут гарахгүй байхад болоо үст. Чи яагаад сандраад байгаа юм бэ? Тайван л байл та. Одоо 2 минут хэвтчихзээ. Нэг юм одоо бад яаж яах бас аягүй чухал юм ярьж байгаа хэ. Аа, хонгорхон чамааг би барьж аваад ёстой сайхан ална даа. <gasps> А, сайн байна уу? <laughs> Гүлэг юу юм бэ? Ингэж нуугдахгүй юм байна. たくさんする。 За, гуц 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 гуц. Одоо алгасахгүй шууд үзчихье. За, цагдаа руу залгаа. Тэгээ цагдаа руу залгаад 4 минут гэсэн шүү дээ. ここにいるのは分かっているぞ。 Яг яасан гэж. Би яг яасан? 隠れたって無駄だぞ。 Чи манай найзтай сексдэг байж болно шүү дээ, тий. Бид хоёр зөвшөөрч л байгаа шүү дээ. Хамаагүй шүү дээ. Тэгсэн чинь нэг тэрний төлөө уурлаж ирсэн аймар намайг алах гэж малах гал. Олон юм яриад цаашаа яваарай. 無駄だぞ。 Яаж яхад нийтэн коридорууд нь бүгд хаалттай байх юм. Нуугдаарай, нуугдаарай, нуугдаарай тийч гүйж шүү. Айгүй эвгүй. Тэгснээ өрөө болгонд нь ингээ шил мил хагалаад тавьсан ч шиг ямар завтай гарна хэзээндээ энүүгээр ингээ баахан шил хагалаад тавьчих юм бол. Ингээ яриад ирэхээр ойрхон байна гэсэн үг юм болов уу? 隠れたって無駄だぞ。 Яваарай, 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 яваарай. これでも逃げられるかな。 Ямар стресстэй вэ? Газраас энэ хагархаа шил мил аваад те хоолой амыг хэрчилтээ. Ямар арчаагүй юм бэ? Амь тулсан үед бол тэгээд юу л бол юу л хийнэ штэ. Тэмцэлтэй. Аа, ороод ирсэн. Бэж 10 секунд. Дасгалжуулагч аа 10 секунд. Ой, буцаагаараа явц. Гой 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 цагдаа ирсэн. Аа. Ой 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 одоо юм яри ой. Банд. Амжихгүй шүү. 警察が到着気がつ警察が知らすぐに捕まった Цагдаа харсан чинь миний 友達から бүх биедээ 病院で聞きま тайвширсан. した。 Тэгээ би эмнэлгийн орон дээр хэвтэж байсан. Дасгалжуулагч нь 10-аас илүү сурагчийг хүчиндсэн юм уу? Тийм биш дээ. Тэгээд нөгөө нэг дасгалжуулагчийг барьсан гэнэ. Тэгээ манай найз болонгуут ингээд тэг хүчиндүүлээд аймар травматай болцсон. Эрэгтэй хүний хажууд байхаас ч айдаг болцсон гэнэ. Тэгээ манай найз арай дээрдэж байгаа. Ээ. Ээ. Ямар аймар суга тоглоом бэ энэ бас. Oh my god. Энэ Chilla's Art-ын тоглоомнууд яагаад бүгдөө ийм суга болчихвоо? Ямар гоё тоглоом бэ? Ваа. Ваа. 6 ending тэй гэнэ. За яа үлдсэн ending үүдийг зүгээр үзчихье за юу. За би сая ending 6-ыг нь авсан. За ending 1. Аа! Миний ярьснаар те хутга аваад дасгалжуулагчаа хутгалж болох юм байна. За хутгалж бол болд юм биш үү? Эхний төгсгөл нь ойлгомжтой. За дасгалжуулагчийг бол ингээ алчиж болох байсан юм байна. За хоёр дахь төгсгөл. Энэ яадаг машин суугаа явчихж байгаа юм бэ? Э? Энэ яг юу вэ? За одоо хоёр дахь төгсгөл нь энэ гинэ. 行こう。 Аа би найзыг авч болох байсан юм биш үү? 準備できた？ Тийм бэ, би найзыгаа аваа явж болох байсан юм биш. Би тэгсэн чинь нөгөө манай найз чи явж ий те. Би цэвэрлэгээ хийж гэсэн чинь бадаа гэж яваад өгсөн чинь би өөрөө айгүй муу найз биш үү. Би чинь новш шүү дээ. Би түлхүүрээ аваагүй байна. Локертой орхицсан байх л гэнэ. А тий чи түлхүүрээ орхицсан байна маа. Би новш юм бэ. Өө би новшийн найз юм байна мэдлээ. Аа тэгээд нөгөө найзтайгаа хамт караокед ороод бүх стрессээ тайлж тэ. Аймар гоё дуулсан гэнэ. Oh my god. Аа дасгалжуулагч ороод чи юугаа хийж байгаа? Хурдан гэртээ харь, болгоомжтой хариарай гэнэ. Ойрхон цагдаагийн あまだやることが早くか Би тэгэхдээ яг яасан гэж шууд дасгалжуулагчаа хардаад эхэлж байгаа юм бол. Ямар ч байсанいたのか дасгалжуулагч хүрээд ирж байгаа байхгүй. Тэгсэн чинь би шууд дасгалжуулагчаа дасгалжуулагчийн локероос ямар нэг юм олсон юм бэ би. Тэгснээ шууд сургуулиас гарангуутлаа 見せなさい юун дээр цагдаагийн газар очиод дасгалжуулагчаа цагдаад очиж байгаа юм бэ. Аа どうした Тийм байна. にはメールをしておきました。 Ямар ч байсан л нэг юм нууц камер мамертай те, тэрүүгээр охидуудын шалдан нүцгэн бичлэг хийдэг ч юм уу, тиймэрхүү баг байсан юм шиг байна. Тэгээд 戸を立ちま ваа, найз нь амиа хорлочихсон гэнэ тэр өдрөөс хойш. Ваа, за найз нь ямар ч байсан хүчиндүүлээд なんだこれはこれは俺が預かって Одоо おこ энийг чинь би те сургуулийн захиргаанд хэлнэ. Чи энэ тухай хэнд ч хэлээгүй үстэй. 確かまだ佐々木先生 Миний машин 佐々木先生に頼んでおくよ乗っておいて Би чамайг аваа явъя гэлээ. Би дасгалжуулагчтай хамт машинд суугааш. まあ Уучлаарай. せたね Хүлээлгэсэн уучлаарай. Явцгаая. Одоо ингээл хүчиндүүлнэ шүү дээ. Ойлгомжтой. А тэ юу болсон тухай би хэнд ч яриагүй л гэнэ. Хүчиндүүлсэн юм чинь. Тэгээд машинд сууснаа энэ чинь нэг юм бууд хавтас байна, энэ хавтас нь юу юм? Энэ хавтсыг аваад цагдаа дээр аваачиж юм уу за. Яг хуу ер нь бол юу л байсан юм бэ л дээ. Янз бүрийн аргаар л тоглож болох тоглоом байсан юм байна. Яг ганц аргаар биш те. Би болохоор аймар новшийн маягаар тоглолцсон л юм байна. Зүгээр шууд яагаал те. Найзыгаа хаяж яваал. Тэгснээ ганцаараа караокед аймар дуулж муулаал те. Вүү! Манай найз тийчээ тэгээ алуулж ирсэн чинь би наад вүү яг л тийм болж мя тоглоом би. Ямар аймар мя тоглоом..